түрүүнд бас бидний урилгыг хүлээж авсан таартай баярлаа. Тэгээ сэтгэл хөдлөл хүндэр байна. Сандруу тэгээд нөгөө нэг цуглааныхаа ингээд ток шоунд оролцооч гэснээс биш. Юу асуух бол гэдэг ч юм уу юм жахан сандарсан уу? Таар маань. За энэ урилгыг аваад хүрэлцэн ирсэн дээр баяртай байна. А бас их сандралтай байна. Бидэртэй адилхан маш олон итгэгч гэр бүлүүд байгаа, олон жил сайхан амьдарч байгаа тий. А тэгээд тэдний одоо хамгийн эхлээд сэлхийн тавлаад ингээд энэ ярилцлаганд орох болсондоо, энэ ток шоунд оролцох болсондоо бол баяртай байна. А тэгээд асуух асуулт нь чи сэтгэлээсээ тий өөрийнхөө одоо бүх зүйлийг л ярилцахад бэлэн байна да. Тий, ерөнхийдөө болохоор манай залуучуудын цуглаанд үйлчлэлийн багаараа яагаад зөвхөн холно гэж яриага сонгосон байх лээ. Нөгөө нэг сархин яг өнгөрсөн 2 сарын өмнө ха тий мөнгөө хөр маа 8 сар маа цуглаан дээр хийсэн. Тэгээд ингээд нөгөө яг хайрын түүхэн яваад бүр ингээд баг залуу наснасаа яг нэгнийгээ үерхэж нөхөрлж одоо хүртэл ингээд олон сүр өсөж хүүхдээ өсгөж мөнгөжүүлээд ингээд явж байгааг нь харахад ер нь бол ингээд цуглаан дээр миний хувьд болохоор яг зөвхөн холно гэж яриага тийм сайн мэддэггүй. Гэтэ ямар ч байсан ингээд харахтаа тийм их гой төлөв даруу тийм хүмүүс шиг санагддаг. Тэгээд яг одоо хайрын түүхийг үзэх үедээ вау. Бидний дундтай ингээд бид нар ингээд сайн үгэл мэдлээ зүрдэг боловч гэхшээ ардталт нь ингээд ийм гайхалтай түүхтэй хүмүүс байд юм байна. Бид нар суралцах хэрэгтэй юм байна гэж бодож тэгээд яг үйлчлэн багаараа ялцчаа таарыг уурсан. Тэгээд бидний урилгыг хүлээж авсан баярлалаа. Тэгээд хамгийн ихний асуултаа гоё цацаагаар эхлэе тий. Нийхний асуултаа. Аа тийм сая бог яах яг хэлсэн шүү дээ. Бид нар яг мөнгөн хором гээд 30 жил хамтдаа ингээ ханилаа. Тэгээд тэрийг ингээ зурган түүхийг нь бол бид нар яг цуглаан дээр слайдер ингээ харсан. Харин яг тэрийг нь одоо та хоёроор ингээ та хоёрын хайрын түүх яг яаж эхэлсэн бэ гэд тэр талаар эхлүүлье гэж бодож байна. Бид хоёр 1988 онд арга төгссөн. Тэгээд арга төсөөд бид хоёр дахны политехник комис хойд байсан. Тэрэнд оюутан болж очиад тэгээд тэр үед ч нэг оюутнууд яг цуглараад бүртгүүлээл бүртгүүлсэн оюутнуудыг нэг бөөм болгоод нэг сангаач хоороо явуулдаг байсан. Тэгээд тэр үед бид нэг анхны намрын ажлыг сангаач хоороо явуулжсэн. Булганы магсарч явасан гэж хоёр ногоон дээр 20 дагуулаа нэг палаткын дотор, зэргийн палаткын дотор анх явж ирсэн. Тэр үеийг одоо ингэ эргээд бодохоор их гоё байдаг. Тэр үеийн нөгөө нэг оюутны намрын ажил гэж байсан тэр үе маань одоо их дурсамжтай байдаг. Одоо ч бодоход намрын ажил гэж одоо үргэлжлээд явдаг бол манай залуучууд бас тэр ажиллаж сураад ажиллаж сураад тойд нөө гэрээсээ дөнгөж хоол яваад тэгэл амьдрал бие дааж эхлэх анхны шат бол тийм сургамжтай сургалт болмоор юм шиг санагддаг. Тэр одоо үргэлжлээсээ л гэж боддог шүү дээ намрын ажлыг. Тэр ч 17 8 настай. Сахарас үсэн. Дөнгөөл гэрээсээ гараалаа. Тэгэл намрын ажил дээр танилцчихсэн. Тэр удаа. Намрын ажил чинь одоо сургууль их 8 сарын дундураас төлөвлөлтэй явсан. Тэр үед нь бүртгүүл. Тэр үед бүртгэлээ хийлгээл. Тэгэл намрын ажилд явал намрын ажиллаас нэг 10 сарын нэгэнд намрын ажиллаас буудаг байсан. Тэгэл 2 сар. Тэгэл намрын ажиллаас 10 сарын нэгэнд буугаал хичээлд орцоод байв. Яг таарын яг анх танилцчихсэн тэр мөчн амир сонирм байл та. Одоо хамтдаа заа ингээд одоо сангийн ажихуу тий. Тэнд ингээд очичлоо. Тэгээд хинэн ихэлж одоо нэгнийгээ төрүүлж харуу. Тий одоо бас хинэн одоо төрүүлж сайн уу гэдэг юм одоо тэр харилцааг анх эхлүүлж тий эхлүүлж олноо гэж ярих удаа тэр талаа. Заяаны хань зам дээр гэж үнэн юм шиг үлдсэн шүү. Яагаад гэвэл сая сөхөө хэлсэн шүү дээ тий. Бүртгээд тэгэд нэг машин дотор
бүгдээрээ тэр сангийн аж ахуй руу явж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр бит хоёр бол хамгийн анх бие бинийгээ 30 машины твшин дээр тэгээд модтой хайрцгаа бүгдээрээ нөгөө доороо тавиад суугаад пүүгээгээ тэг пүүгээгээ бас тавиад тэгээд 25 оюутан 5 охин 20 банд явчихсан. Тэгээд дархнаас Булган аймгийн Максарчев сангийн аж ахуй орох замда бие бинийгээ анх олж харж ирсэн. Тэгэхээр заяаны хань зам дээр гэж тэр үг бол үний юм байсан юм байна гэдгийг бол одоо тэгж бодоод байгаа. Тийм ээ. Сэндрэлтэй байна. 20 эрэгтэй, 5 эмэгтэй. Тэр 20 эмэгтэй. Манай сургуульч нөгөө нэг политехникон гэхэр чин дандаа нөгөө нэг эрэгтэй хүмүүстэй сургууль. Уул уурхаа геолог. Уул уурхаа геолог ирчин хүчсэл. Дулаан цахилгаан. Одоо энэ сангийн пастор, Огийн пастор шүү дээ, тийм. Тэр шин манай сургууль бидэртээ цуг нэг төсөлтэй байна шүү. Үгүй ээ. Үгүй пастор бас яг явчихсан юм даа, тоо пастор. Тэгээ бид нар цуг нэг намрын ажилд яваагүй. Яг тухайн бүртгүүлсэн яг хэсгээр л нэг. Одоо яг таарын яг тэр юмд ингээд одоо яг нэг харж ирсэн одоо тэр одоо ингээд одоо тусамж чийг хэврээ байдаг. Одоо яг за одоо сүхэхийг нэг тийм хөцтэй нэг тийм залуу байсан даа гэдэг илэрхийлэл ярил. Бага. Тэгэхээр нөгөө намрын ажилд явжсэн болохоор тэгээд нэг хүртэг өмсөөл тий. Өвлийн одоо бакал өмсөөд нэг тийм. Тэгээд дандаа ичингүүрсэн дүнгийн 10 төсөөл. Тэр үеийн хүүхдүүд ч бас айгүй тийм номоч ч гэдэг юм уу тий. Бүрэг ичин тийч байд юм. Одоо ингээд 5 охин суучлаа 20 банд гэхээр чи хэн нэгний ажив заавал нэг банд суух гэдэг байгаа шүү тий. Тэгэл тэрнээс болоод нөгөө 5 охин чи хоорондоо баргалчи чаашаа би наашиг нөгөө хоорондоо танихгүй мөртлөө. Тэгээд очиод нөгөө майхандаа оронгууд дахиад тэр 5 охин хоорондоо маргалцсан. Яг тэгвэл хамгийн захт нь одоо Богигийн оронд би байх юм бол хажууд нэг банд байх гэдэг шүү дээ. Тэгэнгүүт чинь тэд нар чинь нөгөө нэг банднэр охтуудыг заагалсан 5 модон авдраа ингээд босгож тавиад. Өө заа заа. Тэгээд тэгээд хэрэм тавиад. Тэгээд би хамгийн эхэнд нь хоёрт хоёрт чинь цагаан хэрэм босч байгаа. Тийм. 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 Эсвэл нэг бор дээлтэй тийм хөөхтэйсэн. Олно гэх шиг ямар шиг юм бэ тэгээд. Анхаарчл яг нөгөө нэг бидний политехник орч нөгөө нэг 10 төссөн 8 төссөн ялгаагүй холилдоод явдаг байсан багхгүй. Тэгэл би анхаарчл 8 төссөн багтай гэж боддог байсан багхгүй. Гэрэл надаас бага хөлтөл байх гэж боддог байсан ч үгүй байсан байлээ. Хам хэрмиг давж танилцсан байх нэ. Тэгэл тэр Юу ч юм палатхын ч нөгөө нэг хаан маа гэж байхгүй шүү дээ. Тэгэл орой унтах унтах болохоор чинь тэгэл дундуура хаан хэрэг босгаал унтдаг л шүү дээ. Тэгээд намрын ажлаас нөгөө буугаад ангид хуваарлагдсан чи сүхүү хоёр яг нэг ангид ороод тэгээд нэг ширээнд суусан. Нөгөө нэг яг явсан хүмүүс чинь нөгөө тандык тандгаараа тэгэл би биенээ бараад л нэг ширээнд суудаг байсан. Тэгэл нэг ширээнд суусаар байгаа л. Суусаар тий. Яг ингэж суусаар байгаа л. Одоо ч ингэж хамт сууж байна тий. Аа. Тэг нэг ширээнд тий суусан. Тэгээд та хэн болоод юм гарчих шиг байна тий. Тэг нэг сүүлд баха тий. Энэ сүүлд төгсөлттэй маяг. Тэгээд сургуульд очиод одоо төгсөлттэй дурсаж суусан баг. Стабаарэгт чинь. За тэгээд жоохон халуун сэтгэрөөр орё. Яг анх яг хизээ яг үерхэж гисэн. Одоо ингээд тэр үед одоо үерхчлэх юм гэж яддаг байсан баг та тий. Тэгээд одоо ингээд найзууд байж байгаад одоо ингээд за чиний найз хүн би чиний найз залуу гэдэг. Тэр одоо хэр удаан хугацааны дараа та яманд бас яг тэгэж одоо хосууд болсон бэ? Тэр талаас ураач бас яг хинэн төрүүлж одоо юу гэдэг чинь За одоо ингээ би чамайг ингэж бодож байна. Би буруу яаж магадгүй юм анхаа. Ингээ чи надаа ингээ бусдаас илүү таалагдлаа гэдэг ч юм уу тий. Тэгэж одоо санаачилж гуйсан гэдэг ч юм уу. Ингээ тийм үйл гарсан. Ингээ тэр үеийн болсон байгаа бол болцсон шүү дээ тий. Яалаа. Сүхэ хахад нэг юм хийсэн юм шиг. Тэгэл нэг намрын яслаас тэгэл нэг хичээл нэг ангих гэж нэг ширээнд суугаад тэгэл хичээл дээр хоорондоо зүгээр нөгөө 10 жил байсан уу юм уу одоо байгаа уу юм уу ингээл ярихгүй сэт байхгүй шүү дээ шин шиг тийм яриад тэгэл тухайн үед яг
би чамд хайртай гэж хэлээгөө зүгээр л нэг найз удал яваад байсан. Тэгээл явцын дундаа тэгээл хооронд сайн болол явсан та. Ингээд асуу ингээд ойлгоч чинь ойлгоч чинь гэсэн. Тэгээ нэгдүгээр курс сүүлээс эхлээл ерөнхийдөө дутан дарт болцсон. Тэгээ дутарсан мэн тий. Нэгдүгээр курсээ төгсөөд нөгөө сүхвэй гоо болтой би Улаанбаатар. Тэгээд амралтаараа зуныхаа амралтаар гэртээ арьсан. Тэгээд тэр хооронд бид хоёр нөгөө тэр үед чи ийм утас тий интернет гэж юуч байгаагүй. Бид нар төв холбоон дээр очиод нөгөө захиалга өгөөд. Тэгээд нөгөөх маань утсан дээрээ ирнэ. Би утсан дээрээ тэр ирнэ гээл. Тэгээд бараг бүхэн өдөр чи ингээ ярих гэж тий тэгж хүсэж тэмүүлчихсэн. Би үнийгээ санаал. Гэтэ яг хүмүүсийн танилцсан түүх бас өөр өөр байдаг бах. Танилцаад ингээ хайраа илэрхийлсэн түүх тий. Одоо үерхий тэгээ ингээ гэж ч юм уу тий. Бид хоёр бол тэгээд найзалж яваад гэдэг юм уу. Тэгээл ерөөсөө би үүндээ татагдаад аявуух тийм цуг л байхгүй бол тий байж чадхааргүй тийм л их. Тэгтэл өвлийн оюутны өвлийн амралт гэж тэгээл явчаад эргээд ирэхэд нэг аягуу санцсан байдаг гэж лээ. Тэр үед чинь тэгээ нөгөө уцаар ярихээр чинь захиалга өгөөд оолыг ээж ажил руу захиалга өгөөд тэгээд оол ээжийн ажил дээр ирээд ирдэг байсан. Би болохоор гоолтойгаас. Тийм юу байгаагүй л дээ бид тэр үед. Тэгээ аягуу тийм зориулт гаргаж л ярьдаг байсан. Бүгд ямар ч юм би ч юм сайн юм байх гэж ядхгүй тийм би ингээд мэдрээд байлаа. Тэгээ хүмүүсийн нөгөө хайрын хэл бас янз бүр байдаг байхaltaа тий. Зарим хүмүүс ингээд араас нь хичнээн жил гүүгээд би ингээд ав суусан штэ ч гэдэг юм ингээд аягүй ярьдаг штэ тий. А бит хоёр бол нөгөө оюутан цагт 3 жил тий хамттай байсан. Ямар ч бодох шунхгүй тий. Гинэн хонгор, гинэн цайлган бүхэл яг л ингээд өөрсдөө аягүй сайн таньж мэдсэн. Одоо ингээд нэг кинон дээр шиг өсвөл нэг хүмүүс ингээд хоорондоо танилцдаг штэ тий. Энэ аягүй гоё таалагдаад байж ч гэдэг юм уу. А бит хоёр бол миний бодлоор нөгөө би өөнийхөө тийм зүрх сэтгэл өөрсдийнхөө тийм зан чанарыг аягүй сайн мэдрээд тий. Тэгээ тэрэнд нь дурласан юм байна гэж би одоо бодход тэгж боддог байхгүй. Тухайн үедээ бол яг хүн тайртай болоод байна уу тий. Яагаад байна гэдгээ. Гэтэ одоо бодоод та нарыг ингээ харахаар би боддгийш. Та нар бол аягүй мундаг одоо тий. Аягүй гоё. Бид нар болох терэ бас дэр үеийн хүмүүс тийм жоох мангардуу байсан чинь болов уу боддог. Тий. Одоо хүмүүс чи ингээл захиа аваад тэгээл гээл тий. Гээл айгүй ярддаг штэ. Тэгээ бит хоёр бол тэгээгүй нэг ширээнд тэгээл би болсон бүх юмаа яриа л тий. Сөхөө бас болсон бүх юмаа яриа л 10 жилд яаж ирснийгээ яриа л. Тэгээл оюутны байранд амьдардаг байсан. Тэгээл оюутныхаа тэр тэгээд энэ ингээд гээл тий. Ямар ч тийм нөгөө нэг одо бодох шуух юу байхгүйгаар тий оюутны намрын ажил тий оюутны намрын ажил ч гэсэндээ бид нар чи ингээд нөгөө бакал өмсөөл үсээ боогол ингээд хөвөнтөдэйл хөвөнтө гүрдэг мөрдөг өмсөл тий ямар ч нөгөө нэг өнг бодохгүй л танилцчихсан яг л чин сэтгэлээсээ тий тэгээд гэхдээ одооний ингээд залуучуудыг ингээд хоёр том бандаж гэсэн ингээд харахаар одоо хүүхдүүд айгүйх мэдээлэлтэй болсон тий хүнтэй яаж танилцах уу тий ямар хүн сонгох уу ирээдүйд яах уу гэдэг айгүйх тийм төлөвлөгөөтэй бид нар болох төр одоо ингээд бодохоор яг бурхан тий надад ингээд намайг ивээгээд тий ерөөгөөд бид хоёрыг ингээд нийлүүлсэн юм байна тэгэхээс биш бид хоёр бас буруу хүмүүс ч юм уу нийлсэн байж болох тохиолдол байга ш тий тэгээ зан чанараа л айгүйх сайн мэдлцэж дурласан болов уу гэж би боддог одоо ч гэсэн нэгтэй яг саяцад одоогийн хүмүүс ингээд танилцах юм ингээд өөр их мэдээлэл ингээд авах нь хэлбэр гэж байгаа ч гэсэн нэг миний бодлоор бол ингээд сүүх холнаг шууш ингээд хамтдаа ингээд хамт ингээд ажиллаад нэг нэгнийгаа яг ингээд ямар байгааг ин өдөр бол ингээд хараад ингээд таньсан бол яг тэр хүний танд мэдхтэй бас тийм жинхэнэ хөөхөнийг танд мэдх юм шиг санагдчихэв бас тэгээ нэг ангид байсан болохоор тэгээл нэг ааш цангач айгуу сайн олцдаг.
Тэгэл манай хүн бас жаахан ааш та. Тэгэл жаахан ааш гаргана. Тэгэл нөх ин чи байнга л над руу уурлах юм гэхээр чамаас өөр уурлах юм байхгүй шүү. Тэгээ уурын гаргадаг хүн байж үлээ. Тийм шүү. Анхнаас л уурлах гэхэд үржих та нэг сайхан ашгүй хүн байж байгаа нь соосранд ашгүй болох юм шиг. Тэр нь ч надад их таалагддаг гэж. Их гоё уурлах гэж бодно гэж. Манай залуучуудаас залуучдын групп руу хэрвээ ингээд цацаа битэрэг дамжуулж асуулах асуулт байвал гэчээрээ. Тийм яг одоо яг баталт хийсэн юм. Тийм. Яг саяг хайрын түүх нь яаж эхэлсэн бэ гэдэг асуусан. Тэгээд би биенийгээ харсан анхнаас гэдэг л тийм. Дараагийнх нь асуулт нь болохоор анхны болзон дээр юу гэж хэлсэн бэ гинэ? За яг одоо хоёрт нь болцож юм гэж шиг бодсон үе нь хизээ юу? Тэр үед яг юу гэж хэлсэн бол тайм. Бидний үе чи юу штэ? Жишээлбэл дарханд бол ганцхан кино театртай, ганцхан ресторантай. Бид тэр үед чи ерөөсөө тийм байсан. Гэтэ 88 оноос 91 оны хооронд бид хоёр оюутан байсан. Тэр үед бол нөгөө дөнгөж ардчлал эхэлж исэн. Тэгээ дарханд хамгийн анхны юу бол өлсгөлөн нөгөө суулт зарлж исэн. Тэгээ тэрэнд очиж витамин С аваад шүгжсэн бид тэр. Дүгүлчин харьцагтай витамин С. Тий, тэрийг аваад шүгжсэн. А тэгээ болцсон гэхээр ер нь гадуур л алхаад байдаг ус. Хойлохнаа. Тий, тэгээд эн тэн цуугаад ч юм уу одоо кофе шоп моф гэж юмд орж үзээгөө. Тий. Дараагийн асуулт нь болохоор тэгээ бибинийг анхаарад яг төрсөн сэтгэлээ нэг үгээр илэрхийлэх гэсэн байна. За нэг үгээр гэсэн юм. Сухай хэлэх үү? Яг анхаарсан үе. Одоо бодох. Одоо бодоход би хантайгаа очирсан дээр баяртай байдаг. Намайг сонгосон дээр баярлалаа. Ерөөхдөө харахад бол айгүй дөлгөөхөн. Тэгээд ямар ч хүнтэй айгүй хүндэлж харцтай. Дөлгөөн тий хүн хүндэлдэг. Хараад баярлаа. Уурч ахчих байх. Энийгээс оч. Тэ ер нь хүн юу штэ. Өөрийнхөө хамгийн хайртай гэсэн хүнтэй л хүн уурлж чаддаг тий уура гаргадаг. Одоо багдаач гэсэн бид нар ер нь ингээд аавдаа нэг хайхтар уурлаад тэгээд ийм хүмүүстөө яг миний хувьд штэ та нарыг яг хүмүүс бас яадаг юм гэдэггүй. Ээжтэй болох төр ингээл тий хамаагүй би тэгмээр байна ингмээр байна тэгсэнгүүч гэдэг юм уу тий. Тэгдэг байсан. Тэгээд ээжтэй тэгээд байдаг уура одоо тэгэл нөхөртөө гаргаад байна. Тэгээд тайвшлыг авдаг шиг юм хайртай үнтэй юм хамгийн. Одоо нэг полиматер сүрсүсээ болоод юуг болцсон гэдэг шиг л болж байгаа шүү дээ. Сүрс газар уу боллоо гэдэг шиг. Дараагийн асуулт нь маргаан тарих үед хэн төрөл буулах гэдэг вэ гэмэ? Мэдээж сүрс шүү дээ. Тийм. Гойс ингэ сонсоод амар гоё юм. Тэгээд хэвэл сибирэж ах эргүүлээд одоо та ийм бас яг одоо зүхэх холныг чи хэдэн хүүхэдтэй вэлээ. Бас яг анх хүүхэдтэй болоод хийх баярлж. Тэгээд одоо ингээд үр хүүхдүүд нь одоо бас хаан байгаав. Ингээд одоо манай цуглааных нь бас мэдчих магадгүй. Хүүхдтэй бас мэдгүй юм олон хүмүүс байгаа шүү дээ. Би одоо мэдх юм бол яг цуглаан дээр хоёр дөхөө охин хоёрыг нь мэднэ. Тэгээд одоо хоёр том хүү гэж ярьж байгаа бас цаа мэдгүй бас мэдгүй хүмүүс байгаа бол та маань бас хуваалцвал тэгээд тэгээд одоо хамгийн анхны хүүгээ тэгээд төрөхөд бас хэр тогтолч байв. Хэдэн онд одоо хаав ээж болч юм. Тэр талаар бас суулцвал бас сонирхолтой байх тий. Аа. Тэр одоо энэ байга хоёроос гадна шинэ хоёр том залуу бий. 91 он 92 он төрсөн, 95 он төрсөн хоёр. Хүү байна. Яг бидний үе л залгчихсан шүү дээ. Одоо манай том маань Солонгост нөгөө нэг ковид үеэр гаццсан. Тэгээд Солонгост л гацаатай байгаа. Аа нөгөөх маань К
гэртэй байгаа. Монголд. Ах хүүхдтэй болчихвол төсөөлөгдөхгүй жилье. Тэгэл нөө хүүхдтэй болчихвол анхны хүү маань нэг сар төрөл өвл. Тэгэл нөө хүүгээ эмнэлгээс гарч ирэхэд наарал ингээл. Тэгээд ерөөсөө л ингээл барыг тохоо юм шиг явж. Тэгээд ингээл нөгөөний нүрийг хараад хинтээ адилхан ингээл айгүй санджиж хараад их сонирхолтой байж л байсан. Тэгээд нөгөө хүүхдээ төрсний дараа нэгсэг чинь нөгөөний аа болох чинь хэцүү эвгүй байгаа чинь. Тэгэл нөгөөний яг нөгөө аавын хүү гэж хэл ихээр нөгөөний тохоо үедээ бас нөгөөний хэл эвлэхгүй. Тэгээд хай нэг бандц үед ахын дүүгээл аваачихсан. Хэл зөвшөөрөх үед бас хэцүү хэцүү. Ахын дүүгээл авдаг л бас. Хэцтэй дээ. Анхныхаа хүүхдээ гаргахад хай хэцтэй байсан. 21 настай байсан. Би тэр 18 настай танилцаад 22-той 21-тэй дээ гэрлээ. Тэгээ 22-той одоо миний анхны хүү гарч ирсэн. Тэгээд сайхан залуу байгаа миний хүү. Тэгээд одоо та нарыг харахаар бас хоёр хүүгээ аягүй санадаг. Тэгээд анхны хүү маань бол хамгийн тий бид хоёрт одоо баяр хөөргийг авчирч ирсэн. Аа тэгээд гэхдээ яг ингээ хүүхдтэй олцсон жирэмсэн гэдэгтээ бас аягүй баярлжсэн мөртлөө аягүй айжсэн. Яг тэгвэл одоо ээж автаа юу гэж хэлнэ гэх тээ. Надад бол нэг тиймэрхүү бодол байсан. Тэгээд төрөөд гарч ирсний дараа сүхөөл шүнжээ ингээ тэврээ суучдаг. Яг ингээ өөрийнх нь гарт ингээ таардаг. Би тэгээд чи юу хийгээд байгаа гэхээр хүүхдэ харж байгаа. Тэгээд нөгөө тэр үед чи аягүй чанга ингээ үлгэддэг. Яг л мод шиг ингээ баг ингээ босчих юм бол ингээ зогсчих. Тийм ааха зогсчихдаг. Ингээ л хараа л гэдэг байсан. Аягүй хаадаг. Тэгээд манай хүн аягүй даавуугаа угаадаг байсан. Хүүхдүүдийнхээ тэгээд даавууг бол сайн угаадаг байл. Тийм тэр үед памперс гэж байгаагүй. Тэгээд анхны хүүхд төр бол бүх зүйл л анхных болох төр тий. Анхныхаа хүүд гэхдээ бүх хүүхдүүдтэй хайртай л да. Гэхдээ анхныхаа хүүд бүр илүү ингээл тий. Айгуу санаа тавиал ягаад ч юм уу айгуу тэгдэг. Тэгээд одоо яг асуусан чи айгуу хүүгээ санаж байна. Тэгээд бит хоёр болох төр энд яг том хүүгээ 25 та. Хоёр дахь нь бол 23 та 22 та багт нэрсэн. Тэгээ одоо баг 30 хүрлээ манай хүү дараа жил. Тий, одоогор бол гэрлээгүй байгаа манай хоёр хүү. Тэгээ уул нь ээж аа хоёрыгээ дөөрэсэн бол айгүй их гэрлэх байсан. Тэгээд оюутан багт нь битээр айгүй их ангийнхаа хүүхдүүдтэй суу гэд айгүй их тэгдэг байсан. Тэгээд одоо бодохоор бас би тэгж хэлэх нь буруу байсан юм байна гэж боддог. Тэгээд хин дэж хоёр байгаа лээ. Ууган баяр санчир гэдэг хоёр байгаа. Тэгээд бид нар юунт л ингэ бичлэг хийж байгаа лээ. Дараа нь ингээд бас хүүхдүүд нь үзэх байхгүй бас хоёр хүүгээ дэмжиж яалаа шүү дээ. Энэ хоёр хүүгээ аягүй санаж байна. Хайртай шүү ууги, хайртай шүү санчираа. Тэгээд том болсон ч гэсэн аягүй санадаг юм бэ. Одоо ингээд жоохон хүүхдүүдээ орхиод ирсэн хүмүүс ч бас байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө тийм хоёр том залуу ингээд тэгэл одоо уцаар ярих болгонда би шүтээ үзүүлж байгаа юу тий шүтээ сайн угаагаараа хоолтой идж байгаа юу гэл тэгэхэр манай анхны намайг шоолоод та одоо болооч юу гэд тий тэгэл надад бол яг л нөгөө хүүхдэрэл хаваад байгаа хүүхд бол хүүхдэрэл нөгөө ирээ том гэхгүй л тэгэл ярина ярина аав хүү тэгээш ээж хүү тэгээш гэл Юу яаж чи бид тест санаа зоох хэрэггүй л гэнэ. Санаа зоож чадахгүй л байна. Гэтэ яг анх нөгөө бид дөрвийг Америк явуу гэж яхад манай хоёр хүү хоёулаа хоёр дахь хүү маань том нь бол сургуультай төгссөн. Хоёр дахь нь Оросд магистр хамгаалж байсан. Тэгээ ирчээд яв яв гэдсэн аахгүй бид тэ хоёр яваа хоёр дүүг ингээд те сайн сургуульд соёлд ингээд сургаад яв бид хоёр зүгээр гээд Айгүй баяртай явуулж исэн. Тэгээд жилийн дараагаас ахвалтаа л юу байнаа гэхээр эвгүй байна гэлээсэн. Анх бол яг хуу бит хоёр ингээд яг хажууд нь бид нар хамтдаа амьдарч исэн болох терэ. Айгүй тийм эрх чөлөөг мэдэрнэ гэж бас бодсон юм шиг аа. Йоо йоо йоо. Йоо йоо зүгээр л гэдсэн тий. Мэс масс тройн ингээд хүүхдүүдийнхээ
цариг нүдэндээ хараалыг ярьчаа тий. Бид нэг ч нэг өөрсдөө том болчлаа гэж боддог боловч яг үнэндээ гэж явахын үүднээс тэгэл яг л нэг өөрсдөө ахын дүүгээ гэхшээ. Жохнороо л байгаа. Би тэгэл усаар ярихаар хийдэг байх уу? Камера өгвөл ус камера жоохон шааша болгохдоо чи хэр зэрэг таргалсан байна гэвэл чи таргалаад байна шүү дээ тэгэл те. Айгуух тэгдэг. Нэ, тэгсэн сухай. Сайн уу нүүр асуулт юм уу? Нүүр асуулт хийж үү. А би зүгээр сая ярьсан зүйлээр одоо манай залуучууд бүгдээ одоо утгагүй хэлэхээр болтаалаа тийм хөөхдтэй олон тэгэнгүүт сая хэлсэн шүү дээ. Эхний үгэд гарахлаар амар юу гэдэг яхаа мэдгүй гээд тэгэл яг нэг зөвлөгөө өгвөл бэлтгэсэн гэж байхгүй болохоо тэгээ. Тийм. Одоо тийм тал дээр хэлчихээ гэдэг чинь үү? Тийм. Чигээрээ гэдэг чинь үү? Тийм. Миний бодлоор одоо бол айгүйх нөгөө ном тий хичээл зөндөө олон зүйл гарсан юм байл шүү дээ. Бид нар бол ээж аваасаа эмээ өвөөгөөсөл асуугаал өсөгчөөсөө хамгийн гол нь өөртөө ихтэй л байх хэрэгтэй юм л. Би хүүхдээ тий сайн хүн болгож чадна, сайхан өмжүүл чадна гэ. Одоо хүмүүс чинь ингээл гэр бүлийн хоёр хос чинь анх бие бинийгээ хараад дурлал тий сонгоод сонгож байгаа шүү дээ. Сонгоод танилцаад тэгээд өөрсдийнхөө тэр өмнө нь байдаг нөгөө хуучин хувцаа тайлж шинэ хувцаа өмснө гэдэг шүү дээ тий. Бүхэл л нөгөө өмнөх битээш хоёр өөр соёлд, хоёр өөр зан чанартай, хоёр өөр хоёр шал хоёр тесэр одоо эрс тес хоёр өөр хүмүүс чинь нэг герт нэг одоо бий болж амьдрах гэдэг шүү дээ тий. Тэгэхээр тэр нэг бий болоод бие биендээ уусч нэгэн тий нэгэн зүгт одоо тэр явхад бие бинийгээ хүлэн зөвшөөрөх тий. Тэгээд хүлэн зөвшөөрөх гэдэг нь гэтээ бит хоёрын нэг онцлог бол хоёулаа бие бинийгээ тэгдэг байхгүй. Чи бол надаас мундаг. Тэгээ би ямар азар тий ямар одоо ингээд ивэл өрөөлөөр чамтай ингээд тий суусан бэ гэж хэлдэг. Сүхэн мэн ч гэсэн намайг яг тэгж хэлдэг байхгүй. Чи бол надаас мундаг. Тэгээд тэгж хэлээд нөгөө бие бинийгээ чи надаас илүү гэд ингээд бодохоор нөгөө хүндлэл тэнд дотор айгүй байдаг. Тэгээд одоо жишээлбэл залуучууд ингэж тэгдэг шүү дээ. Битээ нөгөө гэр бүлийн хичээлд цуг хамтдаа сууж исэн байхгүй сүмийнхаа залуу гэр бүлүүдтэй цуг. Тэгээд тэхэд бол нөгөө нэг хүмүүс залуучууд айгүй ингэдэг юм байл л дээ. Одоо чи энийг хийх ёстой тий би энийг хийх ёстой яг адилхан хуваа чинь гэдэг тий. Гэтэ миний энэ зөвлөгөө буруу ч гэж магадгүй. Би бол ерөөсөө тэгэж боддгоо. Жишээлхэд хоолыг бол би хэзээч манай хүн хоол хийдгүү. Би дандаа л өөрөө л хийдэг. Би надад тэнд ямар ч тийм нөгөө нэг ялархаат ч юм уу те. Тийм нэг юм бэдэггүй. А тэгээ одоо ингээд нөгөө Библи үзээд ингээд Бурхны үг сонсоод ингээд сонсны дараа нэрэл те бид нар нөгөө нэг айл гэрийн ноён нур бол эр хүн те. А эр хүний үг бол те эцгийн эрэгт ёс гэдэг ингээд дээр үйд ингэж байсан бол эр хүний үгийг бас дагах ёстой гэдэг ингээд Монгол ардын тийм уламжлалт ч гэсэн байгаа штэ. А яг тэрнтэй адилхан Библиэлд ч гэсэн тий эмэгтэй үнийг бол эрэгтэй үний хавирнаас авч ингээд бүтээсэн гэж байгаа шүү дээ тий. А тэгэхээр нөгөө одоо итгэлийн амьдралаар амьдраад ингээд бие биендээ уусаад нэгэн бие болоод амьдрахад бурхны тэр одоо оршуугаар удирдуулна гэдэг ингээд энэ үгч айгүй том үг юм шиг санагдчихж байгаа боловч яг амьдрал дээр ингээд бие биенээ нөгөө хүндэтгэх тий хүндэтгэл гэдэг чи айгүй чухал. А тэгээд угаасаа нөгөө нэг одоо итгэж болсны дараа бид нар ингээд нөгөө үүрэг одоо бурхны өсөн үүрэг баар штэ тий эмгтэй хүн бол эр хүндээ захирагдах ёстой. А гэхдээ тэр захирагдана гэхээр л ингээд одоо чи суу чи бос гэсэн үг бол биш штэ тий. А гэхдээ би бас тэр хүнийг халамжлах ёстой. Тэр халамж хайрынхаа тий хүн халам хүнийг хайрлаад халамжлах юм бол бас л хайрыг л авна. Хүн хүнд уурлах юм бол тий эргээд буруу зүйл авна штэ. Тэгэхээр яг тэр гэр дотор бол нөгөө эмэгтэй хүн бас арай илүү үүрэг ролтой байдаг юм болов уу гэж. За өмнө нь бол яг тэгж жоох ингээд нөгөө итгэж болохоос өмнө тий. Би арай илүү юм хийгээд байх уу гэж бас жоох бодоод идэг байсан байхгүй юу. Тэгээ яг итгэж болсны дараа нэрэл тий
эрэгтэй хүний хавирганаас одоо эмэгтэй хүнийг тийгээ бүтээсэн. А би одоо бид нэр ингээд захирагдах ёстой. Гэтэл захирагдах нь хэрэг бас л дандаа өөрөө ганцхан эгэ угаагаад шалаа угаагаад байх гэсэн үг биш шүү дээ. Гэтэл хүн өөрөө хийж чаддаг юм ийм өөрөө ямар нэгэн одоо ял юу гэвэл ялархахгүй. Тий ялархахгүйгээр л хийчих юм бол болох юм байна гэдгийг угаас Библиэл дээр заац юм байна гэж би одоо өөрийгөө аягуут их зөвтгөөд байдаг байхгүй тэгж л боддгийн тэгвэл аягүй амар болчих юм болов гэдэг тэр гэр бүлийн хичээл дээр ингээд сонсчиход хоолоо хийхдээ хойлоо хуваачийн аяга багтаа хувааж угаан гэд ингээд нэг яг тиймэрхүү утгатай тий яах гэсэн байхгүй гэхдээ яг би бас тэр хичээлийн дараа сүхээгээр бас аяга угаалах гэж аяга хөдсөн бас хуваана гэд Тэгээс би ч бас хаяа санаагаар угаад байгаа юм байна. Алтас угаад үзье. Тийм ингээд хоёр сонсгоч чинь дээр ер нь эрэгтэй хүн бол яг хэмрээсээ гэх юм уу хүндлэг амир хөлсөсдөг тий. Харин эмэгтэй хүн зөвөрөөд маш их юм хайр халамжийг хүсдэг гэдгийг одоо ингээд тод жишээ хайраар нь ингээд илэрхийлж байгаа мэн гэж ойлгож байна. Тэгээд бид нар өнөөдөр ингээд ярилцлага 30 минут хийх гэсэн бол чаль хийдийн бараг 50 минут болсон байна. Тийм үү. Тийм тэгээд өдөр хамтдаа ахшигтай сайн халуу. Нэг сүүлийн асуулт байхгүй юу? Яг амжилттай гэрлэлийн нэг зор гэвэл юу гэж хэлэх вэ гэх. Тэгээд бас ингээд гэр бүлийн ингээд ярилцсан дээр очиж байгаа бол та хоёр манаас яг анх хэлчихсэн юм нэг мөнгөөр магад 30 жилийн дараа бидээ бурхны өмнө ингээд батлуулаад нэг нэг би ингээд амлалт өгөх гэж байна гэж яг хэлчихсэн би яг санаж байгаа. Тэгээд бас яг энэ ингээд видео болоод үлдэх юм чинь бас нэг нэгэндээ бас яг гоё дахиад нэг ингээд гоё амлалтыг өгөөсэй гэж хүсэж байгаа дараа нь үлдэхтэй ч гэх юм тийм. Амжилттай одоо гэр бүлийн гэх юм одоо яг нууц жор та хоёрын гэр бүлийн гэр бүлийн одоо нэг жор тэгээд гэр бүлийн нууц жор гэж нууц жор гэж ер нь байхгүй шүү дээ яг ерөөсөө л энгийн хүн төвчээртэй хандах хүндэлтэй хандах л гэр бүлийн за үнд суурь цаашаа ерөөхдөө бол нэг нэгнийг хүндэлж харьцах а нэг нэгэндээ итгэх төвч уурлахт нь зөрөө дуурлаад уурлах шаардлага байхгүй тэр нэг төвч хүн төвчж өнгөрөө а нэг нэгэндээ нэг хүндэлж харьцах хүндлээс хүндэлжээш өөрөө хүндлэлийг авна хайрлжээш өөрөө хайрыг авна гэдгээр л нэгчээ ерөөсөл ингийн нуугаад бүх юм байхгүй нэ штэ тийм байна. Тийм. Юу шаарилгах вэ? Юунд асуултанд хариулах вэ? Одоо амжилттай гэрлэлтийн нууц гэдэг нь одоо та хоёрын хувьд тэр нь юу ажиж болох вэ гэдэг юм байна. Тэрийг түрүү хэлсэн тий. Би тэр бие биенийг айгүйхт гэж. Тэгээ өөрөөсөө илүү гэж магтаж урамшуулдаг. А хүмүүсийг зарим хүмүүсээ сонсоод байхаар нөгөө чамшиг юм гэж юу гэдэг чи гэдэг үү те тэгж айгүй хүү яа тийм шиг үлээ тий битэр бол өөрсөндөө тийм нөгөө хорвогийн хамгийн одоо те аттай суглаг суглацсан гэж дандаа өөрсдөө те баярлаж талархаж явдаг тэгээд их тийм том юмд бол ерөөсөө нөгөө хүсдэггүй яг энгийн бүх зүйлтэй айгүй баярлаж бивэндээ тэг талархаж явдаг тэгээд одоо хоштой ирүүлэн те хоёр биендээ угаса хайртай тэгээд хоёр биендээ халамжтай тэг ирүүл байх тий ирүүл хамттай цуг амьдрцгаая. Нөгөө итгэгч болсноос хойш бас ингэж боддог болсон байхгүй өмнө нь бол нөгөө нэг итгэгч итгэлийн амьдралаар яг амьдрч эхлэх байхдаа яг хүүхдүүдтэй юу үлдээх үү гэдэг айгу тий Бэшин савмаа үе төрөнгөө л айгүйх боддог байсан. А тэгтээ боловсралт нь бол бас анхаардаг байсан л та. Одоо бол бит өөр бас нөгөө элегийн цуглаанд нэг цуглалтанд явж байхад нөгөө итгэлээ өвлүүлцгээгээд тэг ер нь хүн бол өөрхийн итгэлийн амьдралын тэг бодит жишээг харуулж тэг
итгэл ямар итгэлтэйгээр ээж аа хоёр мөн тий итгэлийн амьдралаар амьдэрсэн бэ гэдгийг харуулахыг тий хөвгүүдтэй өвлүүлэхийг л тий хүсэж байгаа. Тий зөв тэгэж зөв амьдралаа л харуулахыг хүсэж байна. Тийм хөрөнгө өвлөснөөс илүү тий. Тий. Итгэлийг өвлүүлэх. Амен. Амен. Манай ярилцлагын тий итгэлийг өвлүүлцгээе гэх тий. За. Rosa, baita. Залуучууд энэ хай зүйлээ. Өө за. Баяла. Тэгээд нөгөө бас юу байгаа? Залуучуудын цуглаанд бит хоёр уул нь яг төгөлж байгаа төгөй гэж уул нь бодож ирсэн. Тэгээд энэ нөгөө 15 жилийн баярт оролцох хоёр урилга байгаа. Илүү авчихсан байгаа бит хоёр. Уул нь мөлий төгөлж байгаа залуучуудад төгөй гэж бодож ирсэн. Тэгээд ийм ярилцлаганд ороод баярлалаа төрүүлээд өчсөн. Тэгээд нөгөө онлайнаар болохоор би чам руу юу гэнэ явуулчихлаа. Тэгээ бит хоёр өөрхийгөө авахтай худалдаад авсан байна. Хамгийн сайн хийж чадах зүйлээ хэвчээрхэн дэл юу гэж